Сайн үзэгчдээ өндөрхөн мэдээллийн хөтөлбөрийн 21 зэн мэдээлэлд бэлмэллээ. Мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулно. COVID-19-оор өвчлөсөн эрхийн эрүүл мэнд болоод гэрээ хэвтэн эмчлүүлж буй иргэдэд 160 сая төгрөгийн эмийн вакциныг олгодог. Тэгвэл давтан өвчлөсөн иргэд ч энэ вакцинд хамрагдах боломжтой юм а. Коронавирусын халдвар авч өрхийн эрүүл мэндийн төвд болон гэрээр хэвтэн эмчлүүлж буй иргэдэд 160 сая төгрөгийн эмийн вакциг олгож байгаа. Нэг иргэнд үзүүлэх тус эмчилгээний вакцид эмч биеэр очиж өвчтөнд үзлэг онцлогоо хийх, хоёр удаагийн хамгаалах хэрэгсэл, хоёр удаа таанталт хийх, асууж авах мөн эмийн вакцуд болоод өрхийн эмч нарын цалин урамшуулал зэрэг олон төрлийн зардлууд багтаж байгаа юм а. Тэгвэл иргэдийн дунд дахин халдвар авсан иргэн тус вакцид хоёр дахь удаа хамрагдаж болох уу болохгүй гэсэн эргэлзээ төрөд байна. Манай өрхийн эрүүл мэндийн төвд бол одоо энэ ковидын нөхцөл байдал бол өнөөдөр бол сэвээ явагдаж байна. За хоёр өрхийн эрүүл мэндийн салбар дээр бол ковидын нэг цэгийн үйлчлэгийг байгуулад ингээд тусламж үйлчлэгээ бол тасралтгүй явж байгаа. Одоогоор бол бас нэг 2-3 эмч өвдчихсэн. Та нэг соёлогч өвдсөн. Ингээд одоо нэг 40% нь бол бас ингээд өвдчихсэн. А босод нь бол үйл ажиллагаа явуулж байна. За гэрийн эмчилгээнд бол нийтдээ бол одоо 240 бол он гараад 2022 оны 1 сараас бол эхлээд 240 үнийг бол бид нэр гэрээр бол эмчилээд ингээд явчихэд. За эрүүл мэндийн даатгалаас бол энэ 160 сая төгрөгийн вакциг бол өрхийн эрүүл мэндийн төвөөр дамжуулаад иргэдэд бол түгээж байгаа. За энэ 160 сая төгрөгийн вакцинд одоо юу орох вэ гэхлээр зэрэг эмийн вакцины үн, за мөн одоо тестний оншилгоо, за мөн одоо бичиг хэрэг холбоо, шатхууны зардал, а мөн бич юу босод одоо үйл ажиллагааны зардал, за нэг удаагийн одоо хамгаалах хувцсны зардал бол ордог байгаа. За үүнийг бол эрүүл мэндийн даатгалаас бид нар бол нэхэмжилж авдаг. За энэ 160 сая төгрөгийн багцад одоо өнөөдөр ямар хүн орох вэ гэхлээр зэрэг одоо тэр өвчин хоорондох бол татамж бол хамаагүй гэрээр одоо эрүүл мэндийн сайдын тушаалаар те 2022 оны 1 сарын 19-ны А36-р тушаалаар бол гэрийн эмчилгээнд шинж тэмдэггүй бөгөөд одоо хөнгөн хэлбэрт бол 5 хоногийн эмчилгээ зааж байгаа. А мөн шинж тэмдэгтэй бөгөөд одоо хөнгөн эмчилгээнд нь болохоор зэрэг 7 хоногийн эмчилгээний сайдын шин тушаал гараад ингээд мөрдөгдөж бол ажиллаж байгаа. За энэ хоёр хүнд бол ийм хоёр зааяртай хүмүүсд бол энэ 160 сая төгрөгийн багц бол өрхийн эрүүл мэндийн төвийн эмчийн хяналтанд орвол өгч байгаа. За өрхийн эмч бол эхлээд эрмэлэн ангилалтаа хийгээд хөнгөн үнэ бол гэрээр эмчлээд, за хүнд олон хүндвтер хүнийг бол эрүүл мэндийн газар руу өгөөд газар маань бол яалгаад одоо нэгцэн эмнэлэг уламжлалт руу ингэж хоёр тиш бол өгч байгаа. За харьцангуй бас хүндвтер хүнийг бол уламжлалт авч байгаа юм байлаа. А хүнд хүнийг бол нэгцэн эмнэлгээр бол өгч байгаа. За чэйжний эрентгэн зурган дээр бол бас хүмүүс их асууад байдаг. За энэ 7 хоногийн 1-р, 3-р, 5-р өдөр бол одоо халдвартын тасаг дээр бол 2 цаг 30 минутаас бас эхлээд бол өгч байгаа мэйл эрентгийн зурга. А тэгтээ бол өрхийн эмч бол үзээд шаардлагатай тухайн хүн бол одоо эрентгийн зурганд харуулах шаардлагатай гэсэн тохиолдолд бол өрхийн эмчгээр бол эрентгийн зургийг бол харуулж байгаа. За энэ Америкийн вирусын одоо хувьд бол шинж тэмдэг бол харьцангуй одоо амьсгалын замын дээд замд бол халдвар авч байгаа учраас уушгины одоо хатгалгаагаар хүндрэх нь бол харьцангуй гайгүй байгаа. Тийм учраас бид нар өөрснөө бол энийг сонгохдоо аль болох амьсгалын хоолооны одоо үрсний эсрэг одоо тамидины уусмал ч юм уу те хашлын эм гихмит одоо яг энэ шинж тэмдгэнд нь тохирсон одоо манах гихт ч юм бол одоо 9 төрлийн эмийг бол өгж байгаа. За үүнд бол ер нь бол яг хөө тэр эрүүл мэндийн сайдын тушаалаар болж өгвөл бас өрхийн эмнэлгийн 160-д бол одоо антибиотик яг шаардлагагүй бол антибиотик бол бас зөвлөхгүй байгаа. А гилээ гэхдээ бид нар өөрснөө хүмүүсээ үнэлээд антибиотик уух шаардлагатай гэх юм бол антибиотикийн эхний тунга авч байгаа. Эхний тунга. Тэгэхгүй бас ингээ 3-р, 4-р тунга аваад ирэхээр зэрэг
нөгөө хүмүүс маань хүндрээд дараагийн тунг авахд бол бас чухал тутагдталтай болно. Тэгээд хоолоод амьсгалын дээд замаар тусч байгаа учраас бол шингэн юм уухыг бол иргэдэд нэлээд сайн зөвлөж байгаа. За хоолоогоо тамидины уусмал болон бусад одоо нөгөө уусмалууд аа шүү дээ, тий саадны уусмал царам ингээр бол ингээ сайхан хоолоогоо зайлна. За тэгээд аль болох шингэн халуун бүлээн юм бол уух шаардлагатай. За энэ маань бол харьцангуй одоо 3-5 хоногтой бол шинж тэмдэг нь бол нэмэндээ дарагдаад, тэгээ вирусний эсрэг юм, за мөн одоо хашлын эсрэг юм, халуун буруулах юм, тэ мөн одоо витамин С, Д нийтдээ бол манад бол 9 төрлийн одоо имийг бол өгч байгаа. Ковид өвчлөсөн иргэдэд хамгийн анхны түргэн тусламжийг өрхийн эрүүл мэндийн төв үзүүлдэг. Тэгвэл өвчлөсөн иргэдэд үзлэг онцлогоо хийн хөнгөнөөс хүндөвтөр хүртэл ангил эрэмбэлж шаардлагатай өвчтөнг нэгдсэн имлэг рүү хүлээлгэн өгдөг байна. Харин өрхийн имлэгийн ажилчдын хувьд 7 хоног бүр улаан бусад цаг наргүй ажиллаж ковидоор өвчлж байгаа ажиллах нөөц хомс хөрөлцөхгүй ачаалл их байна гэдгийг хэллээ. За, ингээд ковидын өвчлөл эксэнтэй холбоотойгоор өрхийн эрүүл мэндийн төвүүдэд уучин зэрэглэх зорилгоор юм уу эсвэл сэжигтэй тохиолдолд өрхийн эрүүл мэндийн төв дээр шинжилгээгээ өгдөг байгаа. Хэрвээ тэлэрсэн тохиолдолд бол өрхийн эрүүл мэндийн төв нь эрүүл мэндийн газрын танталтын багт тухайн хүнийхээ нэр, овог юг өгдөг. Тэгээд тухайн хүний бол одоо иргэнээ өвчилсэн иргэнээ бол эрэмблийн ангилдаг. Өрх дээрээ эрэмблийн ангилаад хөнгөн өвчтөнөө бол өрхийн эрүүл мэндийн төв өөрөө эмчилнэ. Хүн дэвтэр буюу хүн өвчтөнөө бол халдвартын одоо халдварт дээр амбулт ковидын амбулатор бол нэгдсэн байгаа. Энэ дээр бол оюун заяа эмчүүл, халдвартын их эмч, оюун заяа эмчүүл эрэмблийн ангилтыг дахин хийж байгаа. Тэгээд эрэмблийн ангилтыг хийгээд тухайн эрэмблийн ангилсан хүн оюун заяа эмч маань хөвтүүлэх тийм ээ. Тэгвэл нэгдсэн одоо хүнд өвчтөнөө бол ялангуяа хүнд өвчтөнөө бол нэгдсэн эмнэлгийн дасаг буюу халдвартынхаа дасагтай эмчилж байгаа. Хөнгөн арай хүнд төвтөр өвчтөнөө бол уламжлалтынхаа эмнэлгийг ингээд авч эмчилгээг нь хийж байгаа. За он гараад бол манай өрхийн эрүүл мэндийн төвдөр 259 тохиолдол бол бүртгэгдсэн. Ингээд 259 тохиолдол өрхийн эмнэлгээр эмчлүүлээд 100 одоо бол 100 эмчлэгдээд одоо 158 хүн бол өрхийн одоогор бол өрхийн эрүүл мэндийн төвд ковидын халдвараар эмчлэгдэж байгаа. Одоо үлдсэн нь бол яг халдвартын дасаг юугаар бол эмчлүүлсэн. Одоо бол 158 хүнтэй байгаа. Хинтэй аймгийн хэмжээнд өдөрт илрэх коронавирусын халдварын тоо өндөр байгаас гадна давтан тусч байгаа иргэд цөөнг байна гэдэг юм хэмжээний ажилтнууд хэлж байна. Мөн дархлааж уултын тун хэвээ явагдаж байгаа бөгөөд жирэмсэн ихчлэн сайн дур үндсэндэр вакцинжуултын дөрөвдөг дунд хамрагдаж болох юм а. Иргэд дунд дельта болон омикрон хувилбарын ялгааг мэдэхгүй байх нь тохиолдол их байна. Тиймээс дельта вирусын шинж тэмдэг нь ам түнэр алдагдах хол омикрон ихчлэн халуурах, толгоо өвдөх, хамар фитрэг зэрэг шинж тэмдгүүд илэрч байгаа юм. Шинж тэмдгүүдийн ялгааг мэдэхгүй өсөлж астмтай хүмүүс хүндрэх, хөөхтөд өвдөх магадлал их байна. Тиймээс иргэд шинж тэмдэг илрвэл өөрт ойр өрхийн эмчлэг дээр үйлчлэл цаг алдалгүй хурдан хугацаанд шинжилгээнд хамрагдахыг холбогдох албаныхан хэллээ. Дараагийн мэдээ. Хинтэй аймгийн зарын хууц дүрэнсэн онцлох мэдээ бол харьяалгүй ахмадуд дөгсөн хэлбэр хийц сонголт муутай бэлэг байлаа. Тэгвэл харьяалгүй ахмад гих нэршлээс эхлүүлээд ахмадууд дөгсөн сар шинийн бэлэг нэрдийн дунд бухимдал төрүүлээд байна. Энэ талаарх дэлгэрэнгүй сурчлагыг сэтгүүлж одмаа сурвалжлаа. Ахмад насны нийгмийн хуулийн 12-1 заасны дагуу ажиллаж байсан аж ахуй нэгж байгууллаганд дампуурсан болон татан буугдсан бусад шалтгаанаар хүндэтгэл үзүүлэх боломжгүй ахмадуудад нийгмийн халамжийн сангаас хүндэтгэл үзүүлдэг уламжлалттай. Хинтэй аймгийн хэмжээнд харьяаллыг 4700 орчим ахмад бүртгэгдсэн ба жилд 2 удаа буюу ахмадын баяр цагаан сар тусламж үйлчлэгийг эдгээр ахмадуудад үзүүлдэг байна. Нэг ахмадад 100,000 төгрөгөөр тооцсон нийт 200,000 төгрөгийн төсөвтэй байдаг байна. Юмны үн тэнгэр татсан энэ үед 100,000 төгрөгөөр бэлэг авахд хаанаач хүрэхгүй цааш дүнхээр энэ ахмадуудтай хүндэтгэл үзүүлнэ гэж байгаа бол зах зээлтэйгээ уялдтал багч хүлэн нэмэгдэл хэрэгтэй гэж хаанаа санагдах юм а. Мөн харьяаллалгүй ахмад бас байгуулгын харьяаллалгүй ахмад гэд нэрлэвэл нэршлинч зүй зөкстэй иргэдэд ойлгомжтой. За харьяаллалгүй ахмад гэж одоо хэнийг хэлээд байгаа вэ гэдэг нь би нэг албан ёсны нэг томьёолол хэлээ. Ахмад тасны нийгмийн амгалын тухай хуулийн 12-1 заасны дагуу ажиллаж байсан аж ахуй нэгж байгуулгын дампуурсан болон татан буугдсан бусад шалтгаанаар хүндэтгэл үзүүлж чадахгүй байгаа ахмадууд нийгмийн аламжийн сангаас бол хүндэтгэл үзүүлдэг байгаа.
Энэ нь болохоор сумын цэцэг даргын тамгын газраас захирамжтайгаа ирээд тэгээд халамж дээр бүртгэл хийгдэж ирдэг байгаа. За, Монгол Улсын засгийн газрын 2018 оны 96-р тогтоолын дагуу бол нэг ахмад тасанд 100,000 төгрөг жилд 2 удаа хүндэтгэл үзүүлдэг. Хинтэн аймгийн хэмжээнд 4,700 ахмад тасанд бол хүндэтгэл үзүүлсэн байна. Үүнээс болохоор Хэрлэн сум, Жаргалтхан сум бол засаг даргын нэмэлт саналуугаа шилжүүлж авсан. Бусад ахмад тасдангуудын мөнгийг төрийн банкаар л олгож байна. Тиймээс одоо ахмад тасн та бүхэн хүндэтгэлийнхаа мөнгийг төрийн банкнаас очиж авахыг хүсье. За, юуны өмнө та бүхэндээ бас ирж буй сар шинийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. За, Хэрлэн сумын хэмжээнд бол нийтдээ харьяалал 1571 ахмад байдаг. За, эдгээр ахмадуудаа бол бид бүхэн жилдээ бас 2 удаа ахмад насдыг дэмжих тухай хуулийн дагуу одоо халамжийн сангаас 100,000 төгрөгийн одоо хүндэтгэл үзүүлэх юм ажлыг зохион байгуулдаг. За, өмнөх жилүүдэд бол бид бүхэн одоо бас энэ эдгээр ахмадуудынхаа 100,000 төгрөгөөдийг нийлүүлээд баг хорон дээр нь бас өдрлөг маягаар нь хамтдаа хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагаа зохион байгуулдаг байсан. За, сүүлийн 2 жилийн одоо хугацаанд бол ковидын одоо цагийн нөхцөл байдалтай холбоотойгоор бас олон нийтийн хамрсан үйл ажиллагаа зохион байгуулах боломжгүй болсон. За, үүнтэй холбоотойгоор бас өнгөрсөн 2021 онд бид бүхэн эдгээр ахмадуудтай бас сар шинийн баярын босгон дээр 100,000 төгрөгийг нь бас бэлнээр нь өгөх тэдгээр одоо ахмадуудын дансанд нь шилжүүлэх байдлаар ингэж хүндэтгэл үзүүлэх ажлыг зохион байгуулж ирсэн. За, тухайн үед одоо бас ахмадуудаас ямар одоо гомдол санал гарч ирсэн бэ гэхэлээр, за, энэ сумба короны маань удирдлагууд, энэ төрийн одоо байгууллагын маань ажилтнууд бидэнтэй бас жилдээ нэг ганц хоёр удаа энэ одоо хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагааны үеэр бас холбогдоод уулзаад мэд амрыг нь мэддэг байсан одоо болжээ гэдэг ийм одоо бас гомдол санал гарч ирсэн шүмжил. За, тийм учраас энэ жил бол бид хүм бас сар шинийн баяр болж гээ. За, үүнтэй холбоотойгоор бас ахмадуудын маань сар шинийн баярын 5-гийн эдэнд нь бас нэмэр болох аа гэдэг хөднэс нутгийн одоо бас брэндээ дэмжиж Тэнтэй аймгийнхаа одоо үйлдвэрлэгчдийн гараар одоо боловсруулсан 5-гийн одоо сүр эвэнг болон 100,000 төгрөнд нь таруулаад одоо багуудаараа дэмжлүүд ахмадууд хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагаа зохион байгуулсан. За, гэхдээ бол мэдээж цар тахлын одоо цагийн нөхцөл байдал хүнд байгаа одоо ийм цаг үед байгаа учраас бид төхөө одоо сумынхаа нөөцөөс нэг 50,000 орчим амны хаалтыг гаргаад, за, эдгээр амны хаалт одоо бол бас энэ та уталч одоо савлаад ингээд энэ одоо ивэн дээрээ бас тавиад ингээд ахмадуудаа багуудаар дамжуулж гартуулсан. За, үүнтэй холбоотойгоор бас ахмадуудаас маань мөн л одоо энэ жил ялгаа авах бас санал гомдол гарч байна. Бид одоо 100,000 төгрөгө бэлнээр нь авах авсан бол одоо баг дээр үйждэж гэдэг юм уу. Тэгэхээр ер нь бол одоо яг одоогийн одоо цагийн нөхцөл байдалд 100,000 төгрөг гэдэг маань одоо хэр хэмжээний мөнгө хилээ те. Энэ одоо 100,000 төгрөгөнд тааруулаад одоо тухайн ахмадуудаа гарын бэлгийг гардуулна гэхэд одоо бас ямархуу хэмжээний зүйлсийг бид хөдөлтөн авч болох вэ гэдэг талаас нь харахад бол бас нэг өөр өнцөг байгаа юм. А, ер нь бол одоо энэ ахмад насдыг дэмжих тухай хуулийн дагуу жилдээ 2 удаа хариалгүй ахмадуудад одоо хүндэтгэл үзүүлж байгаа энэ 100,000 төгрөгийг бол цааш та бас нэмэх нь одоо зүйтэй гэж бид бүхэн бас энэ одоо шачатны талбаагч нар бол ярилцж байгаа. Энийг бас одоо дээд одоо шийдвэрлэгчдийн байгууллагод цааш тааштай шийдээд ингээд явах хаа гэсэн бодолтой байна. Тэг ямар ч байсан ахмадууд та бүхэндээ сар шинийн баярын мэндийг төвшүүлээд одоо сар шинийн баяраар халтар хамгааллын тэглэмээ баримтлаад гэр гэртээ шинэлээрэй гэж та бүхэнд өрөөлж байна. Дэлхийн нийтэд цар тахалтайгаа 2 жилийн хугацаанд эдгээр ахмадуудад 100,000 төгрөгийн дансаар олгож байжээ. Харин энэ жил Хэрлэн сум ахмадуудаа дансаар олохгүй байхаар тооцоолж гарын бэлэг зэхэж бэлгээ гаргаж эхэлжээ. Гэвч бэлгийн сонголт үнэндээ жаахан тааруухан Хэрлэн сумын нэгэн аж ахуйн 1-3 сүр ээв хийлгсэн боловч өнгө үзэмж хэлбэр хийц амт чанар байхгүй, зарим нь эзэнтэй очилгүй хугарсан, мөн ямар нэгэн хаях шошго гэх зүйлээс огтос байхгүй тарагдсан байна. Мөн ахмадууд багийн төвдөрөөс ирж авахдаа заавал иргэний үнэмлэхээ канаантуулсан байх шаардлагатайг албаныхан хэллээ. Одоо бидний тэтгэн гэж одоо 350 л эдгэн чинь одоо тэгээд энэ чинь бас мөнгөөр л авах гэдэг юм чинь баярлалгүй яах вэ? Хүн юм өгч яах, зүгээр өгч яах чинь тий? Бэлгээ сонголтын үед ямар байсан? Одоо болно, болно. Эдэн дээр тавих юм ингээ аваагүй байгаа юм чинь. Аа. Тэгэд хэд чинь одоо энэ 3 юм болохгүй яах. Аа. Ер нь та бүхэнд одоо энэ бэлэг өгөөрэй гэдээ усаас хитэн төр төсөлтийг та мэдэх үү? Мэдэхгүй. Аа. Ястай мэдэхгүй тий. Одоо байгаль гин хуваат юм уу яат энэ хуваат гэж хэлдэг тийм. Энэ бол яг хэрэгцээгээ тэр ахмадуудынхаа хэрэгцээг тийм ээ ширээн дээр нь тавих ийм одоо ийм гурван төрлийн ийм ийм хэрэгтэй. Энэ бол яг
тэр хүмүүсийн хэрэгцээ хангасан зэйл гэж бодож байна. Эн чи бас 20 сая төгрөгийн юм болно үстэй бодвол. Ингээмхлээ тий. Ер нь та бүхэнд одоо бэлэг гардуул гэдэг улсаас хэдэн төр төсөлтийг мэдж байгаа юу? Мэдхгүй штэ та. Тий. Тэгтээ нэг хүнд бол 20 30 гэдэг шинэ 400 гаруй мянган ахмадтууд байдаг. Тэгэхээр шин тэрийг нь 20 хэдэн мянгаар үржихэд тодорхой хэмжээний тоо гарах байл гэдэг тий. Тий. Өмнө жил юунууд юу өгчсэн бол өмнөх өмнөх жилүүдэд өмнө жил юу чинь бас нэг сүү тэгээ нэг цай эднэр бас хэрэгтэй л юм өгч ийсэн тий. Тэгээ цай тэгээд пакеттэй сүүч өлөө. Аа. Тийм юм. Тэгээд нэг юм комплекс маягийн бас нэг 20 сая төгрөгийн юм өгж ийсэн. За баярлалаа. За. Мэдээллийн хөтөлбөртөө хамтаага тав хүн баярлалаа. Дараагийн мэдээд анхаарлаа болно. Жил бүр сар шинийн баярын өмнөхөн аймгийн аварга малчит болоо сайлчин тарайланчдын шагналыг гардуулдаг уламжлалтай. Тэгвэл энэ жил Хинтэй аймгаас 41 аймгийн сан малчин тодорлоо. Энэ жил Хинтэй аймгийн хэмжээнд аймгийн аварга малчин 41, аймгийн аварга сайлчин 4, аймгийн аварга тарайланч 3 тусдас шалгарсныг засаг даргаын томын газраас танилцууллаа. Жил бүр цагаан сарын баярын өмнө аварга болсон малчтын шагналыг гардуулдаг уламжлалтай. Тэгвэл шагналыг энэ сарын 26-нд буюу Лав гарагт гардуулахар Хинтэй аймгийн засаг даргаар ахлуулсан 49 баг явах юм байна. Харин улсын сайн малчин болоод Алтан Төлийн эзэнтийн шагналын нэрс одоогоор ирээгүй байгаа учраас хизээгээр гардуулах нь тодорхой шийдгүй байна гэдгийг хэллээ. За жил бүр сар шинийн баяр гэдэгт бол аймаг одоо шилдэг одоо аймгийн аварга малчид барайлмж ногоочд сайчдын шалгуураар дээр ийм уламжлалтай энэ уламжлалын дагуу бид хэд журмын хаалганы төлөө 41 аймгийн аварга малчин замын одоо 5 сайчин 2 одоо барайлмчийг шалгаруулсан байгаа. За энэ шагналыг гардуулах арга хэмжээг бол бид хүн нөгөөдрөө 26-ны өдрөөс эхэлж төрөө хэсгээр сахан байгуулахар шийдвэр гаргасан. За ингээд одоо энэ хуваарийг тавхандаа сумын дарганаас өрчлөө танилцуулъя. Тэгээд холбогд хүмүүстэйгээ таахны холбогдож хэзээ хаана ямар байдлаар гардуулах вэ? Айл болохоор одоо хүний одоо бүгдрэлийг бий болгохгүй зөвхөн одоо шагнал ардан авах одоо малчид барилгынчид цаашдаа бэлэн байх сум орон нутгийн төлөөлөл ямар зохион байгуулалтаа оролцох гэдэг тал дээрээс хамтраад ажиллаарай гэдэг нь хэлсэн. За энгийн эрдэм төлөөлөгчдийн хурлын дараа өмнө дэлгэр Батсрэт Бэлдэр Баян Хадраг сумдаар ажиллана. Өнөөдрөөс тэмцээс энэ сумдад бас холбогдох ажлын албатай холбож тодорхой хэмжээний мэдээлүүдэд харилцан холбоогоо хамтдаа ажиллаарай гэдэг нь хэлсэн. За энгийн цэг дараа Мөрөн Дэлгэр хаан Цэгэр мандал Жаргалтан хэрэглэн сумдаар ажиллана. Тэмцээс холбогдох одоо сумдаас мэдээлэг авах зүйлээ. За миний дадал Нуруулан Баяо хотод давхраа санд ажиллана. Замун одоо 26-наас эхлээд ажиллана гэдэг нь хэлээ. За томын өдрийн дараа Асар Уран дөрөв Дархан Баянх санд ажиллана. За энэ мэдээллийг уншлаад одоо хүчээ гэж бодож байна. Монгол Улсын Засгийн газрын тухай хуулийн 30-р зүйлийн 1-р хэсэг заасны дагуу улс аймгийн сайн малчдыг малын тоог бэлчээрийн дад тохируулан бэлчээрээ зохистой ашигласан, малын чанарыг сайжруулах нэг малаас авах ашиг шимийг нэмэгдүүлэн мал эмнэлгийн үрдчлэн сэргийлэх арга хэмжээд малаа бүрэн хамруулж, эрүүл чанартай бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг мал сөргөн өсөн үржүүлэхийн зэрэгцээ улс аймаг орон нутгийн нийгмийн эдийн засагт оруулах буй хувь нэмэр хичнээн туслах малчин аван ажилуулж малжуулсан бий байдал гэх мэт шалгуур үзүүлэлтийг хангаснаар нь малчдыг аварга малчин өрх сайлчнаар тодруулж шалгуулдаг юм байна. Өндөрхан мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн Өндөрхан эфирээ хүлээ авна уу.